За сайн байцгаана уу та бүхний өдрийн мэндийг хүргэж байна. Хамгийн сайн сайхныг бас дахин хүргэж байна. Хинтээ юу ирээд сурлын ээлжид нэгэн шинэхэн зочинтойгоо хамт үү таалгаа нээж байна. Манай цуврал бол энгийн нэгэн өсвөр үеийнхний хүүхдүүдийн үзэл бодлыг хуваалцдаг байгаа. Ингээ өнөөдөр бид хувь хүний сонирхол гэсэн сэдвээр буу халахад бэлэн болоод байна. За манай зочин маань өөрийгөө танилцуулаад өнөөдрийн бичлэгээ хоёулаа эхэлцгээе. Хай, сайн байцгаана уу? Намайг Аножин гэдэг. Би Ататүркийн нэрмжид 5 дугаар сургуулийн 10 дугаар ангид суралцдаг сурагч байгаа. Намаа Анож сонирхлоос яриад эхлэв. Хоёулынх нь өнөөдрийн сэдв бол сонирхлын талаар ярилцах гэж бэлэн болсон. Хувь хүний ер нь сонирхол гэдэг нь ер нь өөрийнх нь хобби, хийх дуртай зүйлсийг хэлдэг болов уу гэж би боддог. Ааха тий. За тэгээд Аножингийн сонирхол нь яг юу вэ? Миний сонирхол би ер нь бол их сониучхан хүн. Ааха. Чадахгүй зүйлээ чаддаг болтлоо ч юм уу те. Ингээд мэдхгүй зүйлээ ингээд сонирхол татсан чадахгүй зүйлээ ингээд хийхийг эрмэлздэг. Тэхүү. Сониучхан. Тий. Окей. Тэгэл юм болгоныг л тэгээ сониучлах уу? Ингээд хүссэн зүйлээ. За зохиолч нь ингээд одоо Google-с хайгаад ч юм уу те. Заавал ингээд хийж сонирхолтой ингээд олдчих ч юм уу хийж санаа амардаг хүн. За тэгээд бас оролцогчдоосоо ч би хүртэл асуудгийн юм нь бол дандаа өөр юунуудаар ч ярилцлага интерес асуудаг юм бэ лээ. Багтаа ер нь ямар шиг хөвгт байсан бэ? Юу? Аха, мэдээж Анож маань. Багтаа ер нь бол иршүүд гэх юм уу? Ер нь бол иршүүд аха. Техлаггүй тийм хөдөлгөөнтэй тийм. Ер нь бол игдүүтэй охин байсан гэж боддоо шүү дээ. Аха, тийм иршүүд хөдөлгөөнтэй охин байсан. Ер нь бол бас тэгэл цаглахгүйтэл явж идэг болсон юм бах те. Ер нь багтаа чи юу яаж гисэн үү? Чулуун байлдаанд оролцож гисэн үү? Үгүй. Чи үеийнхээ хажууд бол ер нь бол даруух охин. Аха, ингэж л яриад байд юм аа үзэгчтэй. Яг цэцэрлэгтэй явтаа бол манай цэцэрлэгийн хүмүүс юу их л сахилахгүй хүмүүс байсан. Тэгэл дагаал бичдэг хүмүүс. За тэгээд би ер нь бол тэгэл адилхан хүүхд болон багтаа ер нь тиймэрхүү юм шүү. Тийм бах. Яг юу яадаг те. Гэтэ зарим хүүхдүүд тийм. Багаас бас тийм далдаг болоод эхэлсэн хүүхдүүдээс байдаг л бах те сахилахгүй. Өөрийгөө нэгэд нээсэн хүмүүс. Тийм. Би бол багтаас. Багасаа тэгэл урлаг наа. Аха. Би бол бас багтаа нэг тиймэрхүү хүүхдээс шүү дээ. Ингээл цэцэрлэгт болохонгууд юу ч ярьдаг. Гэрийнхнийхээ хажууд бол аймаар юм ярьдаг. Тиймэрхүү хүүхд байсан. За тэр ч ямар хамаах вэ? Ер нь тэгээд одоо энэ сониучхан гэдэг тэгсэн шүү дээ. Энийг илүү тийм тодорхой болгож өгөөч. Яг юунд сонирхолтой? Юу хийж иж яг чиний яг сонирхолч ер нь бол тий хүмүүсийн хувьд бол ингэдэж штэ чиний сонирхол юу ингэнгүүт одоо видео тоглоом ч юм уу тийм юм дандаа тодорхой хариултууд өгдөн штэ ном унших гээл тий зарим нь зураг авна бичлэг хийн гээл тэгдэг яг чиний хувьд яг тодорхой хариултынх нь одоо сонирхол юу вэ? Зураг зурж дуудуулах юм уу? Оо дуулах. Аха. Төрөл бүрийн одоо зүйлд ингээд төссөн одоо жишээлбэл одоо юу шууд харлаа тэрийг хийж үзэх юмсан эсвэл тэрийг сурчих юмсан гэд бодчих юм бол тэгэл шууд сониуч зангаа хөтлөгдөөл тэгэл хийж. За.
Ерөнхийдөө бол бүхэл зүйлд юм байна шүү дээ, тий. Спорт, одоо урлаг, тий. Зөв. Тий. Аха. Яг одоо чиний энэ байдлыг одоо байдал одоо ингэ юм болгонд сонирхол хөдөлдөг энэ зүйлд чи яг хэн нөлөөсөн гэж бодож байна. Одоо би өөрөөсөө ч ингэсэн юм уу эсвэл манай аав ээж илүү ингэсэн болов уу гэж боддоо шүү дээ. Яг тэрэн дээр юу гэж хариулмаар вэ? Аха. Тэр хариултанд. Ер нь бол би аавыгаа их дуурайсан. Ер нь гэр бүлийнхаа ихэнх хүмүүс зан чанаруудын тодорхой хэмжээгээр өвүүлж авсан. Аха, угаасаа л хүүхд толгойлт тэгдэг бах тий. Тий. Аха. Би ер нь бол багтаа аавтайгаа ер нь бол тий дугуйнаас спортоор хичээллээ. Чадахгүй зүйлээ ер нь бол хөвчлээ ааваасаа сурсан болов уу гэж боддог. Аха, одоо энэ чиний сонирхол сониуч зан энэ ч юм бол аавас чинь аав чинь нөлөөсөн гэж хэлж болох юм байна тий. Тий аав ер нь бол энэ ийм юм ингэдийн тэгдийн гэж тайлбарлаад өгөн. Тэгэл тэрнийг за окей гэж өөрөө дараа нь туршиж үзэн, хийж үзэн, алтан оноо. За. Хувь хүн болгоны л сонирхолч хувь хүн болгоны сонирхлыг чи яг хувьдаа юу гэж дүгнэмээр вэ? Өөрийнхөө бодлоор хэлээч. Сонирхол бол өөрийнхөө хүслээрээ одоо тэр хийж байгаа юмнаас кайф авч тэр хийж байгаа юмнаас ад жаргалыг мэдэрдэг зүйлсийг хэлдэг юм болов. Ааха. За би бас санал нэг байна. Ер нь ирээдүйд одоо чи энэ сонирхлынхоо дагуу ажиллана гэж бодож байна эсвэл өөр бодсон зүйл мэрэгжил байгаа юу? Мөрөөдөл. Мэдээж сонирхлоороо одоо хүсэж байгаа зүйлээрээ л хийж сэтгэл ханамж 100% тай хийж байгаа гүйцэтгэл нь бас 100% тай бай. Аль талдаа л 100% тай үйл тий гоё штэ. Ер нь тэгээд сонирхол мөрөөдөл тэгэхгүй нөгөө нэг хүслээрээ биш одоо хүний хүчлэр ч юм уу тий ээж аав чи заавал эмч болоо чамд ингээд ирээдүйд эмч гэдэг мэрэгжил илүү зохиноо чи эмч болчвол чиний ирээдүйд сайхан амьдрна гэж хэлчих юм бол тэр хүн өөрөө хүсээгүй жиж эмч болвол тэгээд тий хүсээгүй хичээлээ хийдэг болно хүсээгүй зүйлээ ингээд судалдаг сурталцсан болно тэгээд сэтгэл ханамж муутай л ажилдаа дургу ажил гэр гэл аха тэгээд хамгийн гол нь ерөнхийдөө бол ажилласаа кайф авдаг аха байхал. Тэгээд энэ дээр нэмээд хэлэхэд ерөнхийдөө бол хамгийн гол нь эннийх нөгөө муу үр дагавар нь яг нөгөө нэг сүулт нь гардаг юм л та. Яг ингээл ээж авахаа хэлснээр хийгээл яг хийн. Угаасаа хүн болгоо яг тухайн үед яг ингээд заа гээл өөр арга байхгүй гэл хийн. Яг тэгээд дараа нь ингээд маш их цаг хугацаа алдсан байдаг байхгүй тий. Тий. Би нэрээ тэгж яахгүй яа. Ээж аав нь хүүхдийнхаа нөгөө зорилгыг нь ээж аав нөгөө нэг хүүхдийнхаа хүсэл зорилгыг нь хүлээн зөвшөөрөөд хамтдаа ярилцаад за миний охин тэгвэл ингээд ингэчүүл яасан жоохон өөрчлөөд эсвэл адилхан мэрэгчлэр эсвэл давхар мэрэгчлэлтэй ч юм уу тий тэгж байж болно гэдэг талаас нь ярилцвал за яг хоёлаа одоо удахгүй аав ээжийн талаар юм мэдээж ярилцсан. За тэгээ анууч маань яг ингээд дүүрлэх асуултанд болонгот яг өөрийнхөө сонирхлоор дагуу ажиллана гэж тэгж байна. Аха за тэгээд хүн л болгоны сонирхол яг өөр байдаг шүү дээ тий. Би одоо дугуй унах дуртай, өөр хүн гэхэд би сакс тоглох дуртай, өөр хүн одоо ном унших тий. Янз бүрийн сонирхолтой байдаг шүү дээ. Гэхдээ биш дээ нэг юм сонирхолтой асуулт байгаа. Чи яг өөртөө адилхан сонирхолтой хүнтэй таарч ирсэн үү? Яг ингээ өөртөө адилхан. Таарч ирсэн. За нууц уншвал хизээ яг хаана? Бол ингээд яриа нийлчдэг тий хаяадаа ингээд мэтгэлцээ хөөрхөн мэтгэлцээ хийчдэг. Ингээд яг тэр нь бол тийм би энийхээ яриаг сонсоод ингээд яг тийм байсан байна гэд хүлээн зөвшөөрдөг бол тийм хүн байгаа. Оо за. Тэгээд бас ерөнхийдөө бол та хоёрын сонирхол нь яг сонирхлыг хүндэлдэг тий. Та хоёрын сонирхол одоо ерөнхийдөө бол нэгэсэнд одоо ойрхон би хувьдаа л тэгэж боддог шүү дээ. Цаад хүнд маань яаж үздэг. Ерөнхийдөө бол та хоёрын сонирхол яг өөр адилхан гэж ойлгож болох юм байна шүү дээ, тий? Ер нь их талаараа төстэй. Мэдээж бүгд яг адилхан байна гэж байх уу? Тий, мэдээж бас юу гэж адилхан байх уу, тий? Тий. Оо, за чи таарч исэн байна тий. Би яг өөртөө юм адилхан сонирхолтой хүнтэй юус таарж байгаагүй байхгүй. Тэгэл энийг яг асуултанд оруулах гоё юм байна да гэд болж исэн. За.
Аха. Миний нэг өмнөх дугаар баха 6 дахь эпизод баха. Тэрэн дээр ер нь хүн өөрийнхөө дуртай зүйлийг хийж аж жаргалтай болно гэдэг штэ. Энэ дээр ерөнхийдөө бол хэр их санал нийлж байна. Энийг бас зарим үгүйсгдэг хүмүүс байт юм блэ? Үзөө. Аха, шууд 100% санал нийлж байна. Мэдээж өөрийнхөө сонирхлоороо хийж байгаа бүх зүйлс ад жаргалтай болгодог л ахал та. Аха. Зя. Тэгэхээр энэ асуулттай бас 100% санал нийлж байна. Тийм. Яа, би ер нь ч бас тэгдгэлтэй ингээд ерөнхийдөө бол бичлэг хийж явахдаа ядаргаатай эсвэл за ингэсгэл хийчихээ дэгдгүү. Яг дуртай зүйлээ хийж байгаа учраас маш олон цагийг зарцуулсан ч амар хаппи байдаг байхгүй. Тэгээд дануужин бол яг ерөнхийдөө бол энэ одоо сонирхол нь штэ. Одоо өөрөх нь сонирхол гэж тодорхойлоод байгаа зүйлд яг хэр их цагийг зарцуулдаг вэ? Янз бүр штэ. Ингээд сонирхлоосоо ингээд мэдээж хийж байгаа зүйлээ ингээд сэтгэл ханамж дүүрэн гоё чанартай хийхин тулд мэдээж хэдэн цагийг зарцуулсан чаддаг. Аха. Яг нууц швал яг хэд бүр. Ер нь бол дуртай хичээлээ бол ойлгогдлоо ч юм уу те эсвэл ингээд бичгтээ хүртэл нэг гоё биччихээс алдаатай биччихгүйс ингээл ер нь бол 10-аас 12 цагийг бол 100% зарцуулдаг гэж боддог. Пэх 10-аас 12 яа. Тийм. Ха. Гэтэ янз бүр. Гэтэл хамгийн багадаа штэ 10-аас 12 цаг. Пэ багадаа 10-аас 12 цаг. За. Аха. Хаяад өмнөж дуусгах үе энэ хаяад дахиад нэмж цаг хийх үе ч цагаар хийх. За мэдээж л одоо тэгдэг бах. Юм болгон л бас өөр харилцаа адилгүй. Аха. За тэгээд хүний амьдралд мэдээж ингээ эрхэмлдэг зүйлүүд байдаг шүү дээ. Тийм. Аха. Ануучингийн хувьд яг 3 эрхэмлдэг зүйлийг нэрлэеч. Хамгийн түрүүнд гэр бүл гэж бодогдлоо. Аха, яг зөв мэдээж гэр бүл. Яг ерөнхийдөө бол яг өсвөр үеийн хүүхдүүд бидний хувьд бол яг нэгт бол мэдээж гэр бүл байх бах. Эсвэл зарим хүмүүсийн хувьд бол найз нөхөд ч юм уу те. За ануучингийнхаа бодлыг бас сонсцгоо. Нэгт гэр бүл. За хоёр дахь. Хоёрт цаг хугацаа юм уу? Вау, цаг хугацаа эрхэмлдэг. Одоо ингээд юу яана гэсэн үг шүү дээ. Одоо дэмий зүйл цагаа өрөхгүй байх те. Тийм, дэмий зүйл байвал ирээдүйд те хийх одоо юу гэдэг чи өр гэх юм уу? Хийгээгүй бол бас одоо ер нь бол маш олон өр өртөг гэдэг штеп. Өнөөдөр хэрвээ англи хэлний гээд сурж ивэл эсвэл ганц хоёр үг цээжилж ивэл ирээдүйд л хэрэгтэй гэж боддог шүү дээ. Ирээдүй гээд өнөөдөр ч ингээд суучих юм бол мэдээж ирээдүйдээ бас эрүүл мэндэд зарцуулах үн өртөг нь бас ихсэх бах тий. Ааха. За 3 дахь зүйл нь эрхэмлдэг. 3 дахь зүйл. Аха. 3 дахь зүйл. Одоо юу ч хийж болно. Яг чиний л тухайн хүний бодлохгүй. Эрүүл мэнд гэж бодлоо. Бодлоо. Аха. Нэгт гэр бүл, 2 цаг хугацаа, 3-т эрүүл мэнд. Тийм. Аха. Эрүүл хахад ер нь бол юу ч хийж болно шүү дээ. Тийм. Ер нь бол эрүүл өвчнгүй байвал 1000 баян билүү юу лээ? Өвчнгүй байвал жаргал өргөө баян гэдэг. Тийм. Яг зөв. За. Одоо чиний хийж байгаа зүйл чи одоо те ингээд сонирхлынхаа дагуу зүйл чинь нэг тийм чиний хувьд одоо санаанд чи хүрэхгүй мэдээж тийм тохиолддог байх. Яг энэ үед яадаг вэ? Энэ үед зүгээр жоохон завсарлага авч байгаад хийдэг шүү дээ. Илүү бүр хүчтэйгээр эргээ ирээд хийдэг. Тийм. Жоохон цаг хугацаа шаардаад жоохон байж байгаа. За би жоохон ингээ амарч байгаа эсвэл өөр зүйл хийж байгаа буцаа ивэл арай илүү үр дүнтэй хийдэг гэх үү? Гэхдээ хүн болгон л бас орой өөр юм байна. Зарим хүмүүсийн хувьд бол нэг алдчихгуудаа гэж шууд дахиж эхлээл дараачихын юмнууд ингээ хийгээд ингээд бүр гоё болчихсон. Тийм үед бас байна штэ тий. Яг ингээл дуусгаж яхад ингээл баллаа цохлол муухай ичих юм бол ёстой нэр гэж дахиад хичээл. Би багтаа яг тийм хүүхдээсэн.
Аха. Манай гэр бүлийнхэн яг ингээд хүмүүжүүлсэн ингээд яг ингээд хийж чадахгүй зүйлсэд хийж суртлаа хийгээл тэгээд хүмүүжүүлсэн. Аха. За одоо асуултууд маань жоохон хүнд асуултууд одоо нэг эхэлж явах шиг байна. Эхэлж байна. За. Аха тий анууч маань ерөнхийдөө бол нэг зүйл төвлөрөхөөр хэрэг төвлөрдөг бай заа. Төвлөрдөг бай. За ингээд ихний асуулт заа. Тэгээд араас нь зарим хүмүүст одоо хит их төвлөрдөн штэ. Нэг зүйлт ингээ орчин тойрноо мартаал яг тэрнээсээ болж одоо аав ээжүүд нь уурлаад чамд ер нь тиймэрхүү юмд гарч ирсэн үү? Гарч ирсэн. Ярих уу? Зүгээр яриа. За. Яг нөгөөний яг хичээлээ дуусгаад ч юм уу яг ингээ яг хийжсэн зүйлдээ анхаарлаа төвлөрүүлээд яг ингээ хийчихэл юм бол ингээ сэтгэл санаа амрах гээд хахад ер нь гэр бүлийнх нь ингээл хоолой дээрээ жоохон натгаа өргөчхөө нүдчээ өвдлөө ч юм уу те наана жоохон цагаа багсгаа чиний ингээд чи ядаж хоолой идчихэд хий гэж юм уу те яг тэр үед ингээд жоохон сонирн болчтой шнэ яг ингээд дуусгах чахад намайг ингээд өөр зүйлд ингээд анхаарал төвлөрүүлэх гээд ах юм ингээл. Аха. Ийм үе бол зөндөө хичээл номж гэлтгүй ер нь бол байнга гэсэн ер нь бол тодорхой хугацаанд байна штэ. За. Одоо ер нь бол миний энэ одоо хоёулынгийнх нь одоо энэ ярих чаас сэдв бол бүхэн гэлтгүй ер нь өсвөр үеийнхэнд ялангуяа их тохиолддог байх гэж боддөө. Тэгэхээр одоо чиний дуртай зүйлийг гэрийнхэн чинь одоо үйл хойшоогоол те. Наадахаар одоо хоол олж идэхгүй эсвэл наа чи одоо нэг бүтэхгүй дээ гэж тэгдэж штэ. Ануужингийн үед яг аав ээж нь заримдаа ийм зүйл гарч ирсэн үү? Ерөнхийдөө бол аав ээж ч ер нь бол чиний сонирхлыг хэр дэмждэг вэ? Дэмждэг. Би ингээл би яг л тим хийхэд надад тим юм жоохон дутуу байна гэж хэлэнгүүт за окей юу авах вэ? Юу хэрэгтэй ингээл ээж авбал байнга тим байдаг. Аха. Зарим үг би бас л те хэрэгтэй зүйл давтна хэрэггүй зүйлс ч байгаад бас цагаа зарцуулах үе бий. Аха. Тэгээд зарим хүүхдүүдийн ээж аауд нь бас яг хөө тэгдэл юм шиг байлаа. Ерөнхийдөө бол ингээ хараад тахад одоо сагсны хүүхдийг те сагсанд одоо хит сонирхолтой хүүхдийг чи натгаар одоо хоолоо олж идэхгүй ч юм уу те. Хит их авьяастай хүүхдийг угаасаа урлаг энтер хэцүү гээл. Тэгээд зориг нь мохоодог те. Тиймэрхүү зүйл бас битээ байгаасай. Хүүхдүүдээ ойлгож ярилцдаг байгаастай тийм ээ. Аха. Манай энэ ерөнхийдөө хинтээ өөр сурал бол ерөөсөл багш тэгээд ээж аав нарын эсрэг واخгүй. Яагаад тэгэхээр бид нар чинь мэдээж өсвөр үеийнхөө. Гэхдээ бид нар тэрэндээ мэдээж ингээд юу яагаагүй. Одоо буруу зүйл хийж ингээд ямар нэгэн буруу зүйл бол тараахгүй зөвхөн нөгөө хүүхдтэйгээ ярилцах, хүүхдээ ойлгооч гэсэн үднэс одоо бидэд ингэж ярьдаг байгаа шүү үзэгчтэй. Ерөнхийдөө бол миний суугийн үзэлтийн ихэнх нь яг 20-30 насны хүмүүсээ дэмлээ. Тэгэхээр яг нөгөө манай ээж аав нэр үеийнхэн гэсэн үг байхгүй юу? Тийм багасаа гэсэн үднэс ер нь бол анх бас энэ хинтээ өөр сурал эхлэхэд яг тэр төлхөө эхэлж исэн гэсэн үг. За мэдээж бид нар одоо аав ээжийг л хайрлах ёстой шүү дээ. Ерөнхийдөө бол тий. Анууч маань ер нь аав ээжтэйгээ хэр илэн талангүй байдаг вэ? Зарим зүйлсээ бол ээж аав гэхгүйгээр дүүтэй ярьцдаг. Хамгийн сайн найзтай ч юм уу те. Тэгээд ээж аваасаа ээж автайгаа ярилцах жоохон тохиромжгүй байвал тэгэл дүүтэйгээ ярилцдаг. Аха. Эмч нарч гэж ер нь сэтгэл зүй өсвөр үеийнхэнд бид нарт одоо яг нөгөө нэг сэтгэл зүйч нар ингээ хандаж зөвлөгөө өгсөн байл л тэрний юу вэ гэвэл багш болон эцэг эх нэртэйгээ илүү илэн талангуй байгаарай гэдэг тэгдэм байлээ. Тэгээд яг өнөөдрийнхөө байдлаар хүүхдүүд яг ээж аав нартайгаа илэн талангуй байна уу гэхээр бас үгүй. Яг нөгөө нэг сайн найзуудтайгаа илүү илэн талангуй байгаад байгаа байхгүй юу? Аха. Тэгэхээр бас бидэд буруу хийгээд байгаа юм шиг санагдахгүй байна уу? Оол нь ээж автайгаа татан баймаар байдаг. Даач нөгөө найзтайгаа. Ер нь бол ээж аавуудын байсан бидний багаач байсан үе
өөрлөлтөө одоо байгаа үе бас жоохон өөр. Ээж аваад Мэдээж ер нь өөр, бол тий. өөрөө бага нас шиг байна гэж ер нь бол ихэнх нь ч гэлтгүй зарим нь бодд юм шиг үлээ. Аха. Хараад байхад найзуудынхаа ээж аваад ч юм уу эсвэл ингээл таньдаг хүмүүсийнхаа гэр бүлийг хараад байхад ер нь бол тийм ингээд одоогийн үе бол ингээл бага наснд байхнаас жоохон ондоо штэ тий. Тий, аав ээж нарын үеэс тис ондоо. Тий. Аав ээж нарын үед бол утас зурагт гэдэг юм бол маш ховор байсан. Одоо үед бол хаа явсан газар л бараг байгаад тий. Хаа явсан газар л утас, хаа явсан газарт зурагт захин технологи маш хөгжсөн, өргөн цар хүрээтэй болцсон энэ үе ихгүй юу? Тий. Гэтэ бас зарим хүмүүс аав ээжийнхаа эсрэг байгаад байдیں۔ Ямар утгаараа вэ гэж ээж аав нэгэд шаардлага тавихад ингээд жоох ингээд ургуутсаа ч юм уу тий өөрийнхөө хүслэл сонирхлыг илүү ингээл юу ягаал аваал тий. Тэгхгүйгээр ер нь бол ээж аваадаа бас сонсоорой, ээж аваад ихзээч буруу юм хэлэхгүй шүү. Ээж аавынхаа үгэнд орох гээд бодоод үзээрэй гэж хэлмээр байна. Аха тий. Ерөнхийдөө бол яг зөвлөлтжиж яг нэг л шийдвэрт хүрнэ яг ингээ хоёр шийдвэртэй байгаадах юм бол ямар ч тийм зөвлөлт хүрэхгүй. Тий. Аха мэдээж сайн одоо бодож байгаа. тий мэдээж одоо аав ээж нар бидэд буруу юм хэлэхгүй тодорхой. Тий. За. Мэдээж одоо манай зочин ануужинд маань мөрөөдөл байдаг баг. Тэгэхээр яг мөрөөдөл гэж яг чиний бодлоор яг юу хэлэх вэ? Юу гэж тодорхойлмоор байна? Мөрөөдөл ер нь бол ирээдүйд чиний өнөөдөр хийж байгаа зүйлс чинь л ирээдүйд бүтэх зүйл юм уу? Чи өнөөдөр ер нь бол хичээгээгүй эсвэл шантраад эсвэл ер нь бол ирээдүйдээ төлөө ингээд санаа зовхгүй байвал ирээдүйд чинь тэгэл ер нь бол бүрхэгдээ гэж хэлмээр байна. За. Илүүнээс шулуун дээр гэж. Тэгээд ер нь бол одооноос жоохноор ч юм уу те багахнаар ирээдүйдээ төлөө жоохон санаа зовоод үзээрэй. Аха. Ирээдүйд өнөөдөр ах шиг лав байхгүй гэж би бодож байна. Багахнаар гэлтгүй яг ерөнхийд бол яг одоо би тэд мөрөөдлөхийн төлөө санаа зовох цаг маань болцсон бохгүй юу? Яг одоо би тэд үеийнхэр чи 16-тай тий 15-тай 9-10 дугаар ангийнхан байгаа. Удахгүй одоо 2 жилийн дараа удахгүй яашээ өгнө их сургуульд орно тий. Тий. Маш их зүйл ирээдүйд болох учраас мөрөөдлөө олоогүй одоо мөрөөдөлгүй хүн гэж бас байхгүй л байлгүй дээ одоо. Хүн болгол мөрөөдөлтэй байх. Тий. Жишээгээр ярихад бол өнөөдөр чи алюминий мод тарилаа гэж бодоход ирээдүйд гүзээлсэнийг хүлээгээд хэрэггүй шүү дээ тий. Гүзээлсэн ургахыг хүлээгээд алюминий мод тарьсан бол алюмчин л ургаж гарч ирнэ. Тийм болохоор ер нь бол хийх байгаа зүйлийг сайн бодож байгаад тэгээд хийж байгаа бол чин сэтгэлээсээ хийж байгаарэ. Аха. За маш үнэтэй зөвлөгөөг өгж байна. Ерөнхийдөө бол манай энэ цувралаас бол хөөхөн болгоны одоо ингээд үзэл бодол харагддаг байгаа. Тэр мээрээ ч бас давуу талтай хүүхэд болгон одоо хүн болгон үзэх дуртай байт юм лээ. Аха. За ингээ манай энэ одоо энэ цувралын 8 дахь эпизодын хамгийн оргил үедээ ирээд байна. Тэгэхэд энэ яг юу вэ гэвэл хамгийн хайртай дотны хүмүүстэй сайхан сэтгэлийнхаа үгийг хэлээч. Яг манай цувралын өмнөгчшгүүдээр. Ер нь бол хамгийн хайртай хүмүүс гэдэг хүн болгоны хувьд ер нь бол ихэнх нь нэгдүгээрт гэр бүл гэж хэлэх байх гэж бодож байна. Аха. Тэгээд ер нь бол ээж аав эмээ өвөө ч юм уу те хайртай гэр бүл чинь хичнээн чамайг буруутгадаг, хичнээн чамайг ингээд өгөөсгдөг, чамайг ингээд загнадаг, зэмлдэг ч гэлээ. Цаагаараа бүр чамд бүр маш хайртай шүү. Тэдний амьдрал чиний төлөө байгаа шүү гэж хэлмээр байна. Аха. Зя. Яг тэр чиний төлөө байгаа хүмүүстэй хандаж сайхан үг хэлээч. Магадгүй чиний цувралыг үзэх бах. Ер нь бол уурлуулж, гомдоож исэн үе бол хүн болгонд зөндөө байгаа байх. Тийм мэдээж. Тэгээд тэр болгонд нь уучлаад үнтэй зөвлөгөө өгөөд тэгээд илүү их ингээд зүйлсийг ингээд таниулж мэдүүлж идэг гэр бүлтэй үнэхээр баярлалаа. Хамгийн түрүүнд л баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд үнэхээр л том болоод ачийг нь хариулж үнэхээр барахгүй байх.
Мэдээж барахгүй л дах. Гэхдээ барахын төлөө хичээнэ. Тийм. Аха. Мэдээч хичээгээд талдан жараг хүрэхгүй бах. Тэгсэн чсэн ингээд хичээгээд ингээд ядаж ингээд баярлуулахгүй маа гэхэд зовоохгүй гэж боддتي. За. Цаанхуу ханууч маань хайртай гэрийнхэн даан сэтгэлийнхаа үгийг хэлээд энэхүү өнөөдрийн маань 8 дугаар бит эдийн хинтээ өөр сурлын 8 дахь эпизод өндөрлөж байна. Тэгээ хүний хамгийн эрхэм зүйл бол гэр бүл бас та нарын сонирхол юм шүү гэдгээ үзэгчтэй дахин сануулмаар байна. Тэгээд хэн хэнийхээ хүсэл сонирхлыг хүндэлцгээе. За тэгээ дараагийн цувралаараа уулзлаа. Түр баяртай.